Орон нутгийн үзэгчдэд соёл урлагийн салбарт өрнсөн шин мэдээ мэдээллээс таймлан хүргэдэг урлагтэл сэтгүүлийн шин дугаар эхэлж байна. Улсын дүр бүжгийн Эрдмийн театрын тоглолтын 57 дахь улирлын нээлт энэ сарын 5-6-ны өдөр болж өнгөрлөө. Энэхүү нээлтэд Монголын сонгогдсон шилдэг уран бүтээлүүдийн нэг хөхөө намжилт дуурайар эхлүүлсэн юм. Бэлгийн дамжин сүрэнгийн учиртай гурван толгой дуурайар анх хөшгөө нээсэн улсын дүр бүжгийн Эрдмийн театр 57 дахь үлрэлийн тоглолтон энэ сарын 5-ны өдөр хөхөө намжил дуурайар эхэллээ. Монгол улсын төрийн дууллыг хамтран зохиосон төрийн хошоо шагналт ардын жүжигчин Мөрдөрж, төрийн хошоо шагналт ардын жүжигчин Дамжин Сүр нарын мэндэлсний 100 жилийн ой тохиолдуулан энэхүү дуурайар шинэ үлрэлийн хөшгөн нээж байгаа юм. Мөрдөржийн хөхөө намжил дуур анх 1961 онд үзэгчдийн хүртээл болж байсан юм. Уг дуурийг дөрөв дэх удаагаа шинжилэн тоглож байна. Ерөнхий найруулагчаар урлагийн гавь ястцуултан Эрдэнэ болгон, удирдаачаар соёлын тэргүүний ажилтан Ганс Өх, ерөнхий зураачаар соёлын тэргүүний ажилтан Ариун Болд, хор местрээр соёлын тэргүүний ажилтан Дашбямб Отгон Баатар нар ажиллаж, гол дүрийг соёлын тэргүүний ажилтан Даваадарж Наран Чимэг нарын залуу уран бүтээлчид бүтээж байгаа юм. Мөн улсын дүр бүжгийн Эрдмийн театрын найрал дуучид, балетийн жүжигчид, симфон найрал хөгжимчид хамтран тоглолжээ. Энэ дуурийн гол үйл явдал мөн түүнчлээ энэ дуурт их бичсэн хөгжмийн зохиолч. Энэ бол өөрийн үндсэн анхдагч санаагийн тодруулах зорилгыг би хадгалж байгаа юм. Энэ удаагийнхаа тавилтан дээр бол би Мөрдөржван өөрийн энэ дуурт зориулсан гол хөгжмүүдийг одоо шинээр гаргаж ирж ашигласан домгийн санааг улам тодорч гүнзгийрэхийн тулд би хөхөө намжил домгийн хэсгийг эхний хэсэгт нэмж оруулж гаргаж ирж байгаа юм. Ингээ өөрөөр хэлбэл энэ хөхөө намжил домг өнөөдөр урд урд нь байснахасаа арай шинээр амьсгалж, арай шинээр эгшлэх юм боломжийг бий болгож байна гэж ингэж бодож байгаа юм да. Улсын дүр бүжгийн Эрдмийн театрын хамт олон мөн 57 дахь үлрэлдээ хүүхэд залуустад зориулсан уран бүтээлийг түлхүү төлөвлөхөөр төлөвлөсөн байна. Дэлхийн сонгодог бүтээлүүдээс Минкусийн Байдерка, Испани бүжгийн цомрлог балет, багчуудад зориулсан шинэ бүтээл Баавга дуулах уу дуур зэрэг бүтээл энэ үлрэлийн хөтөлбөрт багтжээ. Улсын дүр бүжгийн Эрдмийн театр уран сайхны зөвлөлөө өргөтгөж, урлаг судлаач, шүүмжлэгчдийг урьж ажилуулан урын сандах 100 гаруй уран бүтээлээс үндэснийхээ дүүр балетийг сэргээн тавихад анхааран ажиллаж байна. Урлаг тэл сэтгүүл үргэлжилж байна. Үндэсний урлагийн театрын тайзнаа 10-р сарын 4-ний өдөр анх удаа Дорны мюзикл Марко Поло тоглогдлоо. Энэхүү мюзиклд өрнийг дорнтой холбосон их аялал, нууцхан хайр, ширүүн тулааны тухай өгүүлсэн юм. Италийн Венец хотын худалдаачин Никола Полын хүү Марко Поло дэлхий дахинаа нэрээ дуусгах үйл бүтээсэн агуу аялагчдын нэг юм. Тэрбэр өөрийн эцэг болон аугаах Матвей нарын хамт 1269 оноос ойрхон орнод Дундад ба Төв Аз, Өмнөд болон Баруун Өмнөд Азийн олон улс орноор аялан явж, үзсэн харсан бүхнээ нэгтгэн 1298 онд Орчлонгийн Элдэв сонин номон туурвсан байдаг. Ялангуяа тэрбэр их хаан Хувилайн дэргэд 1272-оос 1289 оны хооронд 17 жил Монголын төрд алб хашигтан хааны бие төлөөлөгчөөр олон улс оронд очиж байсан нь хожмын гайхамшигтай тэмдэглэлийн үндэс болсон юм. Иймхүү алдарт аялагч Марко Пологийн Орчлонгийн элдв сонин номноос сэдүүлсэн найруулагч Ган Очрийн бүтээл Марко Поло Дорны мюзикл үндэсний урлагийн их театрын тайзнаа энэ сарын 4-ний өдөр нээлттэй хэлээ. Ган Очир бол энэ одоо мюзиклд бол маш сонин шийдлүүдийг хийж байгаа. За ер нь тайз хоцсны хувьд ч гэсэн одоо Холливуудын одоо тайзнаа кинонд одоо тавьдаг энэ одоо техник тунаг төхөөрөмж материалуудыг авч ашиглаж байгаа нь бол энэ одоо мюзиклийн нэг онцлог.
Тэгээ миний би бол өөрөө зохиолыг анх санаачилж соёлын гавьяас төгөлтөн гүр газар зохиолчтой уулзаж энэ хүү бүтээлийнхэн зохиолыг бичүүлсэн байгаа. Энд болж байгаа үйл явдал болгон өөрөө бол гинтийн баярлуштай сэтгэл хөдлөмөр сонирхолтой содон хачин гэмээр зүйлс бол маш их байгаа. Орчин цаг үед орж ирж байгаа, дэлхийд ноёлж байгаа бүжгийн болон хөдөлгөөний урлагийн төрлүүдээс оруулсан байгаа. Монгол улс ямар хүчрхэг байсныг дорны гих тодтолтой Марко Поло мюзиклэр харуулахыг зорьсон төдийгүй, тоглолтын тайз нь 3-4 үйлдэлтэй бүтэн эргэдэг хамгийн сүүлийн үеийн дэлхийн жишэгт нийцсэн дэвшилтэт технологиг ашигласан байна. Энэхүү мюзиклд үндэсний урлагийн их театрын залуу уран бүтээлчид тоглолоо. Өрнийг дорнтой холбосон их аялал, үлгэрийн химээх уран зөгнөл, нууцхан хайрын түүх, өрний бус дорны мюзикл, үл мартагдах гайхам түүхийг үндэсний урлагийн их театрын тайзнаа Марко Поло дорны мюзикл энэхүү үзэгчдэд хүргэлээ. Яруу найраг бол сонсох уран зураг, уран зураг бол харах яруу найраг юм. Өмнөх дугаартаа бид Монголын орчуудын эвлэлийн гишүүн зураачдын хамтран гаргасан намар уран бүтээлийн үзэсгэлэнгээс мэдээлэл хүргэж байсан бол энэ удаа Монголын орчуудын эвлэлийн гишүүн Ахмад уран бүтээлчдийн төрөвсөн Эртний сайхан нэртэй уран бүтээлийн үзэсгэлэнгийн мэдээллээр урлаг тэлцэтгүүл үргэлжлэл өрнө. Жил үрийн 10-р сарын 1-ний өдрийг олон улсын Ахмадын өдөр болгохоор Нэгдсэн үндэстний байгууллагын Ерөнхий Ассамблея 1990 онд Монголын Ахмадын өдөр хэмээн тэмдэглэхээр Монгол улсын засгийн газар 1992 онд тус тус зарлаж байсан юм. Ахмад үеийнхэн амьдралын гайхам үнцэнтэй баялаг туршлагыг хойч үедээ таниулан өглүүлэх бүтээн бий болгосон бүхнээр нь бахархах нь энэ өдрийн бас нэгэн утга учир. Иймхүү Ахмадын баярыг тохиолдуулан 10-р сарын 3-наас 10-ний өдрүүдэд Монголын урчуудын эвлэлийн үзэсгэлэнгийн танхимд Эртний сайхан нэртэй Ахмад уран бүтээлчдийн үзэсгэлэн гарч байна. Энэ жилийн үзэсгэлэнд 50 гаруй Ахмад уран бүтээлчийн 60 гаруй бүтээл дэлгэрлээ. Жил болгон бид одоо нэг үгээр хэлвэл Ахмадуудынхаа тайлан үзэсгэлэн гаргаж яана л гэсэн үг. Тэгээ манай ахмадууд энд маш их төвтө оролцсон. Өөрсдийнхөө бүтэн жил одоо хийж бүтээж исэн тэр бүтээлээ гаргаж тавьдаг. Залуучууд одоо залуу уран бүтээлчтэй тэдний үлгэр дуурайл хийж урлагийн одоо бүтээлийг танилцуулах зарлага оролт юм аа. Сүүлийн жилд ахмадыг хүндэлж Ахмадын өдөр гэж зориуд ингэдэг болсон ганц манай ах биш, ер нь Монгол даяараа. Энэ бол үнэхээр сайхан баяр. Манай Ахмад хүмүүсүүдийг залуу үеийн хүндэлж байгаа явдал бол одоо энэ том бахархал, их сайхан соёл юм аа. Бид уран бүтээл хийхдээ байгалийн зургийг хийхдээ зүгээр дан хоосон байгаль биш, агуулгын талаар боддог юм аа. Үзэсгэлэнд Монгол улсын ардын зураач, урлагийн гавьяас сэтгэлтэн төрийн шагналт, Монголын урчуудын эвлэлийн шагналт уран бүтээлчдийн уран зураг, график, уран баримл, уран сэлбэр, монгол зураг зэрэг олон төрлийн бүтээлүүд тавигдсан юм. Тухайлбал ардын зураач, урлагийн гавьяас сэтгэлтэн Чогсмийн залуу малчит худаг дээр, хавтан булши, гол дээр, гацуурт урлан гантур суй, төрийн шагналт уран баримлч Амгалангийн Харвааж, урлагийн гавьяас сэтгэлтэн Сүхэгийн Говьд, урлагийн гавьяас сэтгэлтэн Мөнхөөгийн Хатан Хайрхан зэрэг бүтээл багтсан байна.
жилвэр уламжил болгон зохион байгуулдаг энэ үйлчлэл нь энэ жилийн хувьд тодорхой сэдв заагаагүй байна. Харин ирэх жилээс Монгол ах үе зэрэг тусгай сэдвийн хүрээнд зохион байгуулахаар төлөвлөж байна. Урлаг хүнд амьдралын эрс хүч сэтгэлийн тайвшралыг мэдрүүлдэг. Бид чадан төрийн бас байгууллагын санаачилгаар мэрэгчлийн болон тэргийн цэртэй бүжигчдийн хамтарсан уучрал нэртэй тоглолт энэ сарын 5-ны өдөр болж өнгөрлөө. Бид чадан төрийн бас байгууллагаас санаачлан эргэлдэн бүжиг тэргийн цэр төслийг Шивсарын хөгжлийн агентлагийн дэмжлэгтэйгээр хэрэгжүүлж байгаа юм. Төслийн хүрээнд мэрэгжлийн болон тэргийн цэртэй бүжигчдийн хамтарсан Encounters буюу уучрал нэртэй contemporary бүжгийн тоглолт 10-р сарын 5-ны өдөр Asian Villa дахь Хүн театрт болж өнгөрлөө. Бүжиг дэглэчээр Шивсарын бүжиг дэглэж Fabian Kohn ажиллаж тоглолтод 4 мэрэгжлийн 4 тэргийн цэртэй бүжигчд оролцсон юм. Энэ бүжгийн тоглолт бол тэр чигээрээ ол ер нь бол одоо Монгол улсад ч гэдэг юм уу те ер нь бол бүр анхдагч анх удаагаа олж байгаа. Анх удаагаа гэдэг нь бол ер нь бол бүжгийн төрөл ийм төрлийг бол ингэж одоо бүтэн одоо саундтай бүтэн одоо гэрэлтүүлэг одоо мэрэгжлийн гэрэлтүүлэгтэй мөн бүжиг дэглэчийн хувьд бол бас ийм өндөр хэмжээний хүн ирж ингэж тавтуулж байгаа. Одоо бүрэн хэмжээний одоо contemporary бүжгийн тоглолт бол үнэхээр одоо бүр маш өндөр түвшинд одоо гарч ирэх юм тоглолт бол зөв усаар гарч ирж байгаа гэж бодож байна. Бас нөгөө талаас харах юм бол хөгжлийн бэрхшээлт иргэдийн оролцож байгаа. Тэгээд ер нь бол хүн болгон одоо тэгш оролцох ёстой, оролцдог. Урлаг бол тийм хэлээц гаргуу бүхэн ингээ оролцдог гэдгийг бол харуулсан юм тоглолт болж байгаа хараа бол бас онцлогтой. Бүжиг дэглэж Fabian Kohn 2008 онд Берлиний ДИТХ сургуулийг биеийн илэрхийллийн театр үггүй жүжигчин чиглэлээр төссөн бөгөөд бүжигчин бүжиг дэглэж Доминика Контэй хамтран Yet Company-г үүсгэн байгуулсан бөгөөд тэрээр сүүлийн үед амьд оршихуйн гоо сайхан хийгээд эмзэг байдлын талаарх шин өнцгүүдийг нээн харуулсан хэд хэдэн бүтээл туурган гаргажээ. Тэгш бус нөхцөл байдал нийгмийн гарал үүслээс үл хамааран хүмүүс хоорондын ялгааг хүлээн зөвшөөрч нэгдэн холбогдоход ямар өөрчлөлт шин боломжууд гарч болдгийг учрал тоглолтоор үзүүлэхийг зоржээ. Манай дэглэчийн арга барил маань бол мэдрэмж голчлсон. Тэ одоо нэг хөдөлгөн хөөгөөгүй тэр хов хүний доторх руу өнгийсэн айгүй гүн санагдсан надад. Би ингээд өмнө бүжиглэжсэн туршлагагүйчсэн. Одоо ингээд энэ тоглолтод оролцоо явж чадчихсан байна. Тэгэхээр бас бусад хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс манчсан бас чадах бах гэл өөрөөрөө дамжуулаад бас бусад хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстээ бас нөлөөлж байгаа ах гэж бодож байгаа. Бүжигчин тус бүрийн өөр өөр ур чадвар дээр суурилан тэдний харилцан ойлголцол зохицлыг бий болгож тэргэнцэртэй болон мэрэгжлийн бүжигчид хоорондын нэгдэн уусах процессыг харуулсан нь энэ тоглолтын гол хэсэг байсан юм. Учирал тоглолтын хөгжмийг Моханик хамтлагийн дуучин уран бүтээлч Даваа Жаргал зохиожээ. Урлаг тэлцэтгүүл кино урлагийн мэдээгээр үргэлжилж байна. Жил бүр уламжлал алган зохион байгуулдаг Улаанбаатар олон улсын кино наадам тун удахгүй болох гэж байна. Энэхүү кино наадам нь уран бүтээлчдийн ур чадварыг дэвшлүүлэх, олон улсын хамтын ажиллагааг бэхжүүлэх зорилготой юм. Тус кино наадамд нийт 9 орны 18 кино оролцох юм а. Кино урлагийн салбарын олон улсын хамтын ажиллагааг нэмэгдүүлэх, Монголын кино урлагийн салбарыг хөгжүүлэх, дэлхийн нэр хүндтэй наадмуудад шалгарсан кино бүтээлийг Монголын үзэгчдэд хүргэх энэхүү олон улсын кино наадмыг 10-р сарын 14-нөөс 20-ны өдрүүдэд зохион байгуулах гэж байна.
Улаанбаатар кино наадмыг нийслэл хотын 380 жилийн он хүрээнд нийслэлийн засаг даргын тамгын газар, нийслэлийн соёл урлагийн газар, Монголын урлагийн зөвлөл, Монголын кино урлагийн зөвлөл хамтран Швейцарын хөгжлийн агентлаг, Францын элчин сайдын яам, Австралийн элчин сайдын яам, Монгол дахь Гёте институт, Номодия Пикчерс зэрэг байгууллагын дэмжлэгтэйгээр зохион байгуулж байна. Наадмын Монгол уран сайхны удирдагчаар кино найруулагч зохиолч урлагийн гавьяа сэтгэлтэн Жигжит Сүрэн, олон улсын уран сайхны удирдагчаар Каннын олон улсын кино наадмын найруулагчдын 2-7 хоног хөтөлбөрийн зохион байгуулалтын хорооны гишүүн Эн Дэлсэт, олон улсын хөтөлбөр зохиогчор олон улсын кино наадмын зөвлөх Тибо Брак, Монгол кино хөтөлбөрийн зөвлөхөр Гүрүү Медиагийн кино продюсер Ариун Нанар тус тус ажиллаж байна. Энэ кино наадам нь Монгол киноны уралдаанд хэсэг, олон улсын уралдаанд бус хэсэг, онцлог орны кино хөтөлбөр, кино форум, кино салбарын сургалт гэсэн үндсэн 5 хэсгээс бүрдэж байна. Улаанбаатар олон улсын кино наадмын хүрээнд олон улсын 9 орны 18 киног одоо Монголын үзэгчдэд тойлуулж байна. Тухайлбал Хятад, Исланд, Австрали, Франц, Герман, Америк нэгдсэн улс эдгээр одоо орны киног тайлуулж байна. Олон улсын кино наадмын нэг онцлог зүйл бол кино дэлгэцнээ одоо олон нийтэд түгээгдээгүй фестивалуудаар аялж явж байгаа юм одоо кинонуудыг үзүүлдгээрээ бол онцлог байдаг. Тим ч утгаараа бол Монголын үзэгчдэд бас энхүү олон улсын кино наадмуудад амжилттай оролцож явж байгаа кинонуудыг бол бас сонирхуулж байгаа та үзүүлж байгаа та бид бол бахархалтай байгаа. Кино наадам найруулагч Бабиан Бертогийн Ер бусын эрдэнэ уран сайхны киногоор нээлтэн хийнэ. Энэ жилийн наадмын онцлог орноор холбооны бүгд найрамдах Герман улс сонгогдсон бөгөөд Герман улсын кино үзвэрийн хүрээнд найруулагч Мехмед Акиф Буюкаталай хүрэлцэн ирж Орай киногоо танилцуулахаас гадна Би гэртэй байсан гихтээ систем сүйтгэгч зэрэг киног үзэгчдэд хүргэх юм. Монгол кино хөтөлбөрийг 10 дугаар сарын 16-ны өдөр зохион байгуулж, шилдэг киног төлөвлөн хангалт шагнал гардуулах ёслолыг зохион байгуулна. Мөн наадмын хүрээнд Каннын кино наадмын Алтан Далдуу мод шагналыг бүрдсэн Шимэгч, Берлиний кино наадмын уралдаанд хэсэг шалгарсан Бурхан байдаг нэр нь Петруния болон Зарг, Жинхэнэ Хайр, Сивил, Хөвөх Чадвар, Сүмшүд, Рокетмен зэрэг олон шилдэг кино үзэгчдийн хүртээл болох юм. Кино уран бүтээлчдийн чадварыг дээшлүүлэх, олон улсын хамтын ажиллагааг нэмэгдүүлэх туршлага солилцох зорилгоор кино зохиол бичих, зохиол хөгжүүлэх, киноны маркетинг стратеги боловсруулах, кино зохиолоос кино түгээлт зэрэг сэдвээр сургалт форумыг 3 өдрийн турш зохион байгуулахаар төлөвлөж байна. Энэхүү сургалт форумын удирдагчаар Мариетта фон Хаусбол, Матиас Норшиснер өргөдөн ажиллах юм. Нийслэл Улаанбаатар хот дүүсэн байгуулагдсны 380 жилийн ойд зориулан улсын драмын эрдмийн театрын хамт олон Монгол жүжигчийн өдрүүд үйл ажиллагааг зохион байгуулах гэж байна. Энэхүү үйл ажиллагаа 10 дугаар сарын 17-ны өдөр цог нэмхийн Тэнгэрийн хүү Түүхэн төлсийн жүжгээр нээлттэй их юм. Нийслэл Улаанбаатар хот үүсэн байгуулагдсны 380 жилийн ойд зориулан улсын драмын эрдмийн театр Монгол жүжигчийн өдрүүдэд зарлаж, үндэсний болон орчин үеийн уран бүтээлүүдийг тоглохоор төлөвлөжээ. Үүний эхлэл болгон намар цагийн үзвэрээ цог нэмхийн Тэнгэрийн хүү Түүхэн жүжгээр нээх бөгөөд уг жүжиг нь энэ сарын 17-ноос 20-ны өдрүүдэд үзэгчдийн хүртээл болно. Энэ жүжгээр монголчуудын дээд өвөг хүн гүрний түүхийг тодотхон их түүхээрэн бахархах, газар шороогоон амь мэд хайрлах, эх орондоо үнэнч байх үзлийг түгээн дэлгэрүүлэх монгол хүн бүрийн зүрх сэтгэлийг сэргээхийг зоржээ. Жүжгийн гол дүр Модун Шаниуг Монгол улсын соёлын түрүүний ажилтан Алтан Гэрэл хөтэйж байна. Улсын драмын эрдэм театрын хамт бол 2019 онд одоогийн байдлаар 3 шинэ уран бүтээлийг бол үзэгч төвөндөө зориулсан тавиад байна. За өмнө нь болохоор үйлчлэгчийн зохиол Бүсгүйн зорос энгийн драмын жүжиг Замун Балдурчин зохиол Хайрын Үйдс, Хонгийн драмын жүжиг. Замун саяхан бас бид нар 9 сард залуучуудад зориулад Илбэг төгсөн зохиол Надтай үлдээч. Хонгийн драмын жүжигээ бас зориулсан тоглоод байна. За одоо Улсын драмын эрдэм театрын хамт олон 2019-аас 2020 оны үзвэрийн жилийн нээлтээ бид нар одоо хийхээр төлөвлөн бэлдээд байна. За Монгол жүжигчийн өдрүүдийн хөтөлбөрт болохоор бид нар үндэсний болон орчин үеийн одоо шилдэг уран бүтээлүүдэд бид нар сорчлон хөрвөхээр төлөвлөж байгаа. Мөн соёлын гавьяа сэтгүүлтэн Гүр Базрын Жаргаагүй нар Түүхэн эмэг нэлтэж үжиг 10 дугаар сарын 25, 26, 27-ны өдрүүдэд Үлзий төгсийн Бүсгүйн зурвас, Лавгасрөнгийн Тамаггүй төр, Оюуны Би эндээс явахгүй,
Элбэг төгсийн надтай үлдээч, Балдоржийн хайрын виз зэрэг шилдэг жүжиг 11-р сард тус тайзнаа тоглогдно. Нийслэл хотынхон хөгжилд иргэний үүрэг оролцоогоор нэгдэж, соёлтой хотын төлөвшсөн иргэд байж, ирээдүйн хойч үеийн үлгэр дуурайл үзүүлэх, соён гэгээрүүлэх, өөрчлөлтийг өнөөдрөөс эхлүүлэхийг өдөр бүрийн амьдрал бид бүхнээс шаардахулжээ. Энэ цаг үед нийслэл хотынхон 380 жилийн ойд зориулсан улсын драмын эрдмийн театрын хамт олон зөвхөн уран бүтээлийн төлөвлөх ус, өсвөр үеийн хүүхэд залуустай чиглэлсэн хотын соёлын боловсрал олгох уран бүтээлчдийн оролцоо бүхий сошиал хөдөлгөөнийг өрнүүлэх, зарим уулзалт лекц хийх зэрэг нөлөөллийн ажлууд зохион байгуулахаар төлөвлөж байна. Ардын жүжигчин төрийн хошоо шагналт хөжмийн зохиолч Нацгийн Жансан Нарут Хөдөлмөрийн Баатар цол хүртээсний хүндэтгэн милаалга өргөж, түүний төрсөн нутаг Өвөрхан аймгийн Арбай хэр хотноо энэ сарын 5-нд буюу намрын дунд сарын шинийн 7-нд нутаг минь хүлэг минь нэртэй цингүнийг зохион байгууллаа. Бидний дундаас Өвөрхан гайчууд ийм бахархал төдийгүй улс орны бахархал, дэлхийн бахархал болсон гайхамшигтай сайхан авьяаснууд үеийн үедээ үрийн үрдээ төрсөөр байна төрөгч болно. Дэлхийн ертөнцид орчлон ертөнцид аялал орчлонд өгсөн ертөнцийн бурхны бэлэг юм а. Та суудлаа эзлэх ажам уу? За баярлалаа. Нацгийн Жансан Нарут нь Өвөрхан аймгийн Үлзий сумын нутаг Цагаан хөдлийн Хондлоо гэдэг газар төрсэн тус аймгийн Уугуул иргэн юм. Хүндэтгэлийн цэнгүүнд Монгол улсын морин хуурын чуулга бүрэн бүрэлдэхүүнээр хөгжмийн зохиолчийн дууг амлиулан ард түмэнд хүргэсэн нэртэй дуучид хамтлагууд болон Өвөрхан гай нутгийн уран бүтээлчид оролцож хөгжмийн зохиолчийн сор бүтээлүүдээс нутгийн ард түмэнд хүргэсэн юм. Ер нь ахын тухай би бол бас ганц ахтай хүн. Ахтаа зориулаад Батхуугийн дүүнэр ахтаа зориулаад тэгээд энэ дууг дуулаад өгё гэж ингэж бодсон. Нэрт хөгжмийн зохиолч Нацгийн Жансан Нарут энэ сайхан одоо уран бүтээлийн цэнгүүн болжгаад Өвөрхан аймгийн иргэд бид бүхэн баяртай байна. Өнөөдөр ямар ч байсан олон хүний сэтгэл өөдрөг байж олон хүн хөгжмийн хөг гэгшгээр одоо уйрсан байх тийм ээ хөглөгдсөн байх гэж бодож байна. Сайхан байлаа. Их сонин сайхан үзэж их тайван суулаа. Аав ээжтэй зориулсан дуу, нутаг усандаа зориулсан дуунууд нь бүгд л сайхан сэтгэл төрдөг. Арвайхэр хотын хөгжим драмын театрт 4 цаг орчим үргэлжилсэн хүндэтгэлийн цэнгүүн Аюуш Баатрын талбайд дахин нутгийн олонд хүрсэн. Энэ одоо сайхан тэмдэглэлт үйл явдлыг аймгийн иргэдийн хурал, засаг дарга түүний хамгийн газар, за Улаанбаатар хотын нутгийн зөвлөл, Өвөрхан аймгаас сонгогдсон улсын их хурлын гишүүд маань санаачлан энэ хүндэтгэлийн арга хэмжээг зохион байгуулж байгаа маа. Өвөрхангай ард түмэн энэ эрхэм хүмүүн Хөдөлмөрийн Баатартаа хүндэтгэл үзүүлэхээс гадна Хөдөлмөрийн Баатар маань ард түмэндээ одоо бас хүндэтгэж энэ тоглолтыг өргөн барьж байгаа тоглолтоо. Нутаг минь хүлэг минь хүндэтгэлийн цэнгүүнийг тун удахгүй Монголын үндэсний олон нийтийн телевиз бүрэн эхээр нь үзэгчдэд хүргэх болно. Тэлсэтгүүл үргэлжилж байна үзэгчтэй. Дорногавийн соёлын өдрүүд нэгцэн үйл ажиллагаа за энэ сарын 12-наас 15-ны өдрүүдэд Улаанбаатар хотод зохион байгуулагдчихж байгаа. Энэ талаар их мэдээллийг өргөхээр зохион байгуулагчтай уулзаад байна. За тэгэхээр анх 1979 онд зохион байгуулагдчихсан энэ арга хэмжээ 40 жилийн дараа зохион байгуулагдах гэж байна. Энэ үйл ажиллагааны талаар мэдээлэл үзэгчтэй өгөөч. За баярлалаа. Тэгээд Дорногов аймгийн одоо соёлын өдрүүд энэ сарын 12-наас 15-ны өдрүүдэд Улаанбаатар хотод зохион байгуулагдах гэж байна. За энэ одоо соёлын өдрүүдэрээ бид нийлтийн одоо арга хэмжээг зохион байгуулна. За нийлтийн арга хэмжээнд маань одоо Улаанбаатарт ажиллаж амьдарч байгаа уран бүтээчдээс гадна за Дорногов аймгийн ерөнхий боловсролын сургуулийн 1000 одоо бүжигчин хүүхдүүд маань энэ нийлтэнд орж бүжиглэнэ. За мөн одоо
үзэглэн, номын үзэглэн, за зохиолчдын номын үзэглэн, за бодоо зураг, уран зураг, за хотгийн музей, орон нутгийн судлах музейн одоо үзэгмүүд бол бас гарна. За мөн одоо соёлын төв өргөнд нэгдсэн одоо хүндэтгэлийн концерт тоглоно. За мөн одоо Саранхой театрын уран бүтээлчдийн Лир Манжужиг усын драмын Эрдмийн театрт тоглоно. За мөн одоо энэ өдрүүдтэй холбогдуулаад төрийн соёлт 100-ны манлай бүжигдэглээс сэвждийн одоо нэрэмжит Өсвөрийн усын одоо бүжгийн 15 дугаар наадам бас зохион байгуулагдаж байгаагаараа энэ одоо соёлын өдрүүдийн онцлогтой байна. Таса хэллээ. Дорногов аймаг бол бүжгийн үлгийн нутаг, төрийн соёрхолт, сэвждийн нутаг тийм ээ. Тэгэхээр энэ талаар 1000 хүүхэд бүжиглэнэ гэж энэ талаар дэлгэрэнгүй. Тэгээд ер нь Дорногов соёлын өдрүүдийн нэг онцлог бол үнэхээр энэ юм байна. Тэгээд 1000 хүүхэд Сүхбаатарын талбайд бүжиглэнэ. Тэгээд үнэхээр одоо бүжигчдийн үлгийн нутаг гэдгийг бас онцлог харуулах юм сайхан. Баяр болж байгаа юм аа. Мөн одоо энэ үеэр бас Дорногов нутгаас төрж гарсан зохиолчдын номын үзэглэн бас гарах юм. Дорногов аймаг бол бас Монгол улстай зохиолчдороо бас ихний тавд ордог юм олон зохиолч, олон алдартай одоо яруу найрагчид өргөссөн үгийн зохиолч төрөн гарсан. Жишээлбэл Ардын уран зохиолч Догмод, мөн Жаглын тавга, Авдийн шар тулгаа гэд мөн одоо сүүлд 90-аад онд тэгээд Гомилтогийн мөнгө цэцэг арлааны Эрдэнэ очир гээд одоо олон нийтэд маш олон яруу найрагчид зохиолчд төрж гарсан байгаа. Тэгэхээр эдгээр хүмүүс болоод одоо Ноён Хүтгэтийнхэн зохиол бүтээлүүдээс эхлээд одоо бүх одоо зохиолчдынхоо номыг ингэж дэлгэж тавьж үзүүлнэ. Баярлалаа үзэгчдээ. Нэмжт болох Дорногов аймгийн соёлын өдрүүд нэгцэн арга хэмжээний хүрээнд за Блюмон Цэдрт Ноён Хутагт Данзан Равжагийн музейн дэжис дэлгэгдэн гэдгийг дуулгая. Урлаг бол амьдралын эрч хүч илэрхийлэл юм. Соёл урлагийн салбарт өрнсөн мэдээ мэдээллээс таньлаг хүргэлээ. Ирэх 7 өнөخت иргэн олзъя. Баяртай үзэгчтэй.